төрчин л да. Одоо Вьетнамд нэг ч иргэн ял эдлээгүй байгаа гэдэг. Тэгээд харилцан солилцох одоо гэрээ оруулж ирдэг. Өөрөлд Монгол улсын иргэд одоо их зорчиж эхэлсэн учраас одоо энэ цаашдаа тэнд ял эдлэх нэ гэж энэ урчлан харж таамаглаж одоо бий болж магадгүй гэсэн нөхцөл байдлаар ийм хууль өргөн байж болдго юм уу? Яг асуудал нь бий болохоор үнэхээр хэрэгцээ шаардлага нь иргэдэд тулгуур бий болд юм бэ? Өргөн байж болдго юм бэ? Нөгөө талын сонирхол өнөөдөр явж байна шүү дээ. Ямар ажил бүгд лөө. Монгол улсын иргэдийн асуудал бол босоогүй шүү дээ. А тэгээ байнгын хорон дарга болохоор ер нь дэг зөрчиж гэн, хууль зөрчиж гэн. Гишүүдийг горьмийн санд хэлүүлэхгүй байна. Улаан цай хүчээр одоо хэлцэх асуудлаа батлуулахгүйгээр шууд хэлцэх асуудалтай орж байна. Нэг үстэн батлуулах хэрэгтэй шүү дээ. Асуудлуудыг хэлцээ байгаалаа. Нэмж хэлцэх асуудлууд хэлсэн шүү дээ. Би таныг санд хураалгаж өгөөсэй гэж хүсэж байна. Одоо тэгээд дараагийн асуудал орцсон байхад та хэлцэх асуудал эргэж санд хураан гэж юу яриад байгаа юм? Ийм хач ойлгомжгүй юм ярьж болохгүй шүү дээ. Өөтер гишүүдийн 26 гишүүний өргөн барьсан 60 тэрбумтай холбоотой тэр нийтийн сонсголтын асуудлыг та хэлцүүл л дээ. Санд хураалга л да. Өнгөрсөн чуулганаас дамжиж ирсэн тэр зоригийн алдартай холбоотой төр хороо байгуулах асуудлыг банк орогоо шийдэх ёстой. Тэр ажлын явцыг одоо хичнээн хүн гар уурсуулаад байгаа. Одоо тэрний яах шаардлагатай байгаа нь тэр асуудлыг хэлцүүл л дээ. 7 оногт олон улсын парламентын холбооны 139-р их хурл болно. Тэн дээр хүний эрхийн банк орооны хэлцэх асуудал байж л байгаа шүү. Дахиад тогтоол гарна шүү дээ. Энэ хооронд өчнөө зөвлөмж тогтоолууд ирсэн байж байгаа. 50 гаруй тогтоол байж л байгаа. 7 оногт одоо улсын хурлын дэд дарга тэргүүтэй төлөөлөгчд айлчсан хурл өргөдөн мэдээлэл тайлбар өгнө. Юг хүү? Өмнө үдэг одоо ийм төр хороо байгуулад энэ асуудал дээр парламент тодорхой дүгнэлтээ гаргана гэдээ маш тодорхой одоо иргэдийн санал гомдол хүсэлтүүд ирсэн л байгаа шүү дээ. Байгаа үст дээ. Одоо энэ дээр туулзуун сайжгсан тайлбар өгмөр шүү дээ. Яах вэ? Одоо эртөө яах вэ? Бид нар Монголын парламент бол энэ асуудлыг бол одоо бүрэн одоо тооцооноос авсан. Энэ асуудлаас бид бултж байгаа гэж хариулах уу? Тэр чин захиалагчийн асуудал, тэр хүмүүсийн одоо ирүүлсэн өргөдлийн асуудал, тэр булганы өөрийнх нь одоо их хурлд ирүүлсэн албан ёсны захидлын асуудал байж байгаа. Энэ тэр бид ярьсан шүү дээ өнгөрсөн чуулган дээр. Одоо мартчихсан уу? Бүх юмаа дахиад өнгөрсөн чуулган дээр ярьсан шиг эхнээсээ эхлээд явах уу? Хүнийхэн дэд хорог хурлдуулах асуудалтай хугацаа өгөлтөө. Улс ерөнхий прокурорын одоо сонсголыг хуулийн дагуу одоо их хурл 3 жилдээ хууль зөрчиж сонсохгүй явж байгаа. Төрүүчийн чуулганаас тэгж байгаа сонсоно гэсэн тэгээд дууссан. Ээж тус чуулган хурлдуулаагүй. Одоо дараагийн энэ чуулганыг бас тэгж шүү дээ. Хизээ нэгэн цагт хэлцнээ хэлцэн яах вэ гэж гаргал нь хэрэгдсэн. Тийм байж болохгүй шүү дээ. Их хурл гэдэг чинь ийм байж болдгоо байхгүй юу? Төр гэдэг чинь үнэхээр өөрийн гэсэн ёс зэхтэй хуультай. Яг л одоо та тодорхой юм хэлдэй. Наа чин цөөнгч гэсэн нэг гишүүн яриад байна шүү дээ. Гишүүд яриад байна шүү дээ. Та яах вэ одоо олонхын гишүүн бол гишүүн, цөөнгийн гишүүн бол хүн биш гэсэн ийм байдлаар ханддаг. Би ч адилхан ард түмнээс сонгогдсон гишүүд л ярьж байна шүү дээ. Бидний тавьсан асуулт болгон тодорхой хариулт өгөхдөө хариултаа өгч чадахгүй санд хураалгаад гишүүдэд шийдвэрлэх л үүрэгтэй шүү дээ. Та одоо юу зохиогоод ингэж өнөөдөр за яг юм чинь дараа болъё гэдэг хэлцэх асуудал руу шууд хэлцэх асуудлаа батлахгүйгээр ордог.